Монгол Японы аз жаргал нийгмийн төрийн бас байгууллагаас өнөөдөр бид нар Сүхбаатар дүүргийн нэгэн айл дээрээ байна. Ингээд Мягмар гэдэг дөрвөн хүүхдийн тэ өрг толгойлсон эмэгтэй байна. Одоо бид нар энэ дээрээ одоо ингээд нийгэмдийнхаа бусад гишүүдийн өмнөөс бид нар ханжийн тэ одоо тусламж үзүүлэх гэж байна. Манай төрийн бас байгууллага нь болохоор Монгол Японы аз жаргал нийгэм гэдэг нэртэй төрийн бас байгууллага хүүхдийн боловсролын тэгш бус байдлыг арилгахын тулд дадлага дэмжлэг үзүүлэхийн тулд энэ удаагийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм аа. Тэгээд бид нар Facebook дээр Facebook-аас энэ Мягмар эмэгтэйгийн талаар мэдээлэл аваад тусгаарлан зорж өнөөдрийг бол ирээд байж байна. За бүгдээрээ гэртээ оръё та. За. За, хүүхдүүдээ бүгдээрээ сайн байцгаана уу? Сайн. За. Одоо ингээ хичээлийнхэн шинэ жил эхлэх гэж байгаа юм байна шүү дээ, тийм? Хичээлдээ бэлдэж амжсан уу? Зуныхаа даалгаврыг сайн хийсэн үү? За, сайн байна. За, ах эгч нар нь болохоор ийм үйл ажиллагаа явуулдаг хүмүүс юм аа. Бид нар болохоор Монголын, данд Япон улсын мэдгүй. Япон улсын одоо ингээ сайн санаат иргэдүүд нийлж нэгдээд за ингээд хүүхдүүдийнхээ онц сурлага сургах ирээдүйнх нь сайн сайхны төлөө сайн хүн болоорой гэж хүсч ингэж мөрөөд хүсч явдаг ийм сайхан сэтгэлтэй хүмүүс байгаа. Тэгээ бид нар өнөөдөр та бүгдэд танаа гэрт ирж та бүгдэд одоо өөрсдийнхөө та нарыг дэмжиж тэ он сайн сураж улс орондоо хэрэгтэй хүн болоорой гэдэг ингээд дэмжиж одоо та өөрсдийнхөө авчирсан энэ Японы сурагчийн энэ цүнхийг ингээд гардуул бэлгэлж байгаа маа. За энэ зүнгэн дотор баг зэргийн хичээлийн хэрэглэл, тэгээ баг зэргийн чихэр, амттангууд хийцэн байгаа. За. За би ингээд хамгийн 3 одоо энэ болохоор араа 1-р ангиас нөгөө 5-р ангийн хүүхдүүд багангийн сурагчтай гэдэг цүнх юм. Тэгэхээр 3 баг дүүдэнд одоо өгнө гэсэн үг. А энэ дүү нь болохоор эх жил сургуульд орох юм байна шүү дээ, тийм. Тэгэхээр бас эх жил хэрэглээрэй гэж өгч байгаа шүү. За. За тэгээд энэ бол эрэгтэй хүүхдийн цүнх харамгтой. Тэгэхээр нэр нэмлээ. Алтан шагаа гэсэн. За алтан шагаа. Алтан шагаад ингээд сурлагын өндөр амжилт өсөөд он сайн сураараа. Тэгээд үүрээд байдаг. За баярлалаа. Тэгээд он сайн сураад заавал сайн хүн болно шүү. За. За. Улс их орондоо хэрэгтэй, эрдэмтэй, номтой сайн хүн болоорой. За. За баярлалаа. За. Түүний дараа том охин нэр юм лээ. За шүрэн цэцгээ. За нааш. За миний дүү ч гэсэн маш сайн он сайн сураад тий ээж аавдаа туслаа, улс орондоо хэрэгцээтэй сайн хүн болж өгсөөрэй. За. За баярлалаа. За, эх жил 1-р ангид орно тий. За, эх жил 1-р ангид ороход ороод он сайн сураарай. За юу. За.